байдалж байгаа. Бадрал энэ бол нэг болсон. Улсын гурлын бараг эрхэм гүшүүд ээ. Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 1-ний өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн зөвс төчний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг улсын хурал 5-р сарын 8-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэж төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад буудлын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хороо 5-р сарын 12-ний өдрийн хуралдаанаар нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олонхи дэмжлэг авсан сандлуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусган төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэлэг, төс дарааллын шинжтэй засварыг хийж эцсийн хуулбарт бэлтгэсэн хуулийн төслүүдийг та бүхэнд тараасан билээ. Зөвсөл хүчний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хуулбар төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг бэлтгэн та бүгдэд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, зөвсөл хүчний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хуулбарын төсөл эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүгдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, энэ хоёр гүшүүнд баярлалаа. За, ажлын хэсгийг танилцуулъя. Ямагийн энх бол Батлан хамгаалалтын